Гантөмөр сайдаа, таны логиктой санал нийлэхгүй байгаа юм. Ядуурал буурч иж авилга буурна гэдэг логик байж болохгүй. Засаглал чинь сайжирч ээж иргэдийн тэр боломжийг хулгайлаад байгаа тэр авилга чинь буурж үгүй болж ээж ядуурал буурж тэгш хүртээмжтэй эдийн засаг чинь өснө. Энэ дээр хэдүүлээ ингээд маргаад ч юм уу олон тал болоод хэрэггүй. Өөрт өнцөг гэж байхгүй. Ямар ч одоо хоёрдон л утгагүй ойлгомжтой зүйл байхгүй юу? Засаглал сайжирч ээж дарга нарын энэ данхайсан бүтэц авилга авдаг тогтолцоог нурааж ээж энэ авилгыг устгаж ээж ядуурал чинь буурах нийгмийн экосистем чинь гарна нэг. Хоёрдугаарт эрдэмтэн судлаачд, эрдэмтэн мэргэдийн судлаачдыг ойлгож байна, хүлээж. Гэхдээ энийг чинь хүлээгээд бид нар их ухаантай юм ярьж явах хугацаанд чинь зам тээвэр гээд янз бүрийн байдлаар утаа довтолог гээд иргэд амь насаа алдсаар байгаа. Энэ дээр засгийн газар ингээд нэг тийм шийдэмгий алхаад явчих бүрэн боломж байгаа юм. Ерөнхий зургаар харахгүй тодорхой зарчмаар хэдүүлээ асуудалд хандъя. За, Гантөмөр сайд нэмж хариулъя. Гэхдээ тэгээд Эрдэнэболд гишүүн өөрөө яг энэ эрэмбээр засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг батлаад 7 сар болж байгаа шүү дээ. Тэгээд 7 сарын хооронд та нэг гэнэт ухаан ороод байрлалыг нь солиё гэдэг юм уу? Ямар учиртай? Тэр 7 сарын өмнө өөрөө саналаа гаргахгүй байсан. Наа засаглалын бодлогыг чинь нэг тавья гээд 7 сарын өмнө батлахад саналаа оруулаад батлахгүй байсан. Тэгээ бид нар ингээд 7 сар, 6 сар, 5 сар, 3 сараар ингэж бодол санаагаа өөрчилдөг юм одоо болиё л доо. Засгийн газрын хөтөлбөрийг их хурлын гишүүн болгон ширээн дээрээ тавиад яг тэр ажлынхаа араас бүгдээрээ явъя л та. Тэгэхгүй тэгээд нэг өдөр сэрээд нэг юм ярьдаг. Маргааш нэг ном уншихаараа өөр юм ярьдаг. Бүгдээрээ мэдэж байгаа шүү дээ. Эдийн засаг нь гайгүй болсон орон болгон тэр хугацаанд авилгаасаа холдсон шүү дээ. Тэнийг мэдэн будилаад ядуу мөртлөө шударга ёстой улс гэж хаана байгаа юм?.